Өнөөдрийн хичээлээрээ олон гүшүүнтэй олон гүшүүнтэй өгүүлэх гэсэн үгсийг үзэх болно. Тэгэхээр x дээр нэг нь 3-ыг үзэх нь x дээр нэг нь 2 гэж байна. Тэгэхээр эхний энэ хаалтны дотор байгаа гүшүүн болгоноор нөгөө хаалтанд байгаа гүшүүн бүрийг гүшүүн бүрийн үржүүлж өгнө гэсэн олон гүшүүнтэй олон гүшүүнтэйг олон гүшүүнтэй үржүүлэхдээ нэг үржүүлж өгнө гүшүүн бүрийг нөгөө үржүүлж өгнө гүшүүн бүрийг үржүүлнэ гэсэн юм дагав бодох хэрэгтэй болно гэсэн. За энд байгаа x гэсэн хувьсэгчээр энд байгаа x гэсэн гүшүүнийг үржүүлнэ. Дахиад энд байгаа 2 гэсэн гүшүүнийг үржүүлчих. За тэрний дараа за энд байгаа 3 гэсэн коэффициентээр энд байгаа гүшүүнийг муу адил үржүүлнэ. Энд байгаа гүшүүнийг муу адил үржүүлэх болно гэсэн үг. За харъя. x-ийг x-ээр үржүүлэхээр x-ийн квадрат болно. За нэмэх юм x-ийг 2-ийг ир оруулахээр 2x 3-ыг x-ээр үртээ 3x болно. За 3-ыг 2-ээр оруулахэд 6. За энэс төсөв гүшүүд юм гэдэг тийм бол энэ 2x энд 3x. За тэмцүү x-ийн квадрат нэмэх нь 5x юм байна. Нэмэх нь 6 болох нэ. За дараагийнх нь. За энд 3 гэсэн коэффициент байна. 3 гэсэн коэффициентийг энд байгаа x гэсэн гүшүүнээр үзүүлж өгнө. Мөн хасах 4y гэсэн гүшүүнээр үзүүлж өгнө. За эхний үйлдэлээ харъя. За x-ийг x-ээр үзүүлэхээр x-ийн квадрат болно. Хасах нь x-ийг хасах 4y-ээр үзүүлэхээр хасах 4x-ээр болно. За дараагийнх нь болохоор хасах 3y. За хасах 3y-г хинээр үтвэх хэр x-ээр үтвэх дөгн дахиад хасах 4y-ээр үтвэнэ гэсэн үг. За хасах 3y-г x-ээр үтвэхээр хасах 3x-y болно. Дараа нь хасах 3-ыг хасах 4-ийг үтвэхээр хасахын нэмэлт 12y-ийн квадрат болох нэ. Эндээс төсөв тэгшүүд юм гэх юм бол энэ хасах 4x, энэ хасах 3x-ийг x-ийн квадратаас хасан 7x y юм байна. Нэмэх нь 12y-ийн квадрат болох нэ. Ингээд гүшүүн үржүүлэх үйлдэл хийлээ. За дасгал бодлогоо арий. Дасгал бодлого нь болохоор гүшүүнчлэн үржүүлэх үйлдэл хийх юм байна. За энэ 5 бодлогоо ингээс 2-ыг нь тайлбарлал нь үлдсэн болгоныг нь хүүхдүүдэд өөрсдөө хийх нэ. За эхний бодлого болохоор энд x байна. За x гэсэн коэффициентээр нөгөө хаалтанд байгаа x гүшүүнийг үржүүлнэ. Дахиад хасах 3-ыг хасах 5-ыг хэрхэн үржүүлэх юм бэ? За дараагийн хаалтанд байгаа гүшүүдийг үзье. За 2y-ийг хэрхэн үржүүлэхээр x гүшүүнийг үржүүлнэ. Дахиад хасах 5y хэрхэн үржүүлэх нэ. За эндээс x-ийг x-ээр үржүүлэхээр x-ийн квадрат болно. x-ийг хасах 5-аар үржүүлэхээр хасах 5y-ийг болох юм байна. 2y-ийг x-ээр үржүүлэхээр нэмэхин 2y-ийг болно. 2y-ийг хасах 5-аар үржүүлэхээр хасах 10y-ийн квадрат болох нэ. Эндээс төсөв тэгшүүдийн хэмжээгээр энэ та он x-ийг энд 2x-ээр байгаа учраас асуудын гүшүүдийн нэмэлтээр x-ийн квадратаас хасах нь 3x-ийг юм байна. Хасах нь 10y-ийн квадрат болох нэ. За дараагийн бодлого. Дараагийн бодлого нь болохоор за дөрөвт бодлогыг үтээ. За энд болохоор y-ийн квадрат нь 3y-ийг хасах нь 3 үрчэн y-ийн нь 3 гэсэн юм болох гэсэн. Энд байгаа y гүшүүнийг энд байгаа бүх гүшүүдийг үржүүлж өгнө. За гүшүүнчлэн үржүүлэх юм бол юу болох хэр y-ийн квадратыг y-ээр үржүүлэхээр y-ийн куб болно. За дараа нь y-ийн квадратыг 3-аар үржүүлэхээр 3-аар үржүүлэхээр нэмэх нь 3 y-ийн квадрат болно. За нэмэх нь хэн болох вэ гэхээр одоо энд байгаа 3y-ийг гүшүүнчлэн үржүүлэх гэсэн. За эндээс нэмэх нь 3y-ийн квадрат болох юм байна. Нэмэх нь 9y болох нэ.
За дараагийнх нь болохоор юм бол тэгэхээр энд байгаа хасах 3-аар гүшүүнчлэл үүсгүүлнэ. За эндээс хасах 3-ны эгэр болох юм байна. Хасан x болох нэ. За төсөв төгшүүдийг хэмжих юм бол энд 3-ны эгэр хин квадрат, энд 3-ны эгэр хин квадрат. За x-ийн эгэрийг энд хасах 3-ийн эгэр. Тэгэхээр чи эгэр хин куб нэмэх нь 6 эгэр хин квадрат. За нэмэх нь 6 эгэр хасан x гэсэн юм болох шүү дээ. За дараагийн зэрэг оръё. За олон гүшүүнтэй гүшүүнчлэн үрдүүлж хэдүүлэмээс томьёо гарах хэрэгтэй. Тэр нь ямар томьёо гэхэд эгэргийн квадратаас хасан, а-гийн квадратаас хасан, эгэргийн квадрат нь а-аас хасан, б-ийг үрдүүлэн а-д хэрнээ д гэсэн юм. Уранго үрдүүлэх юм нэгдүгээр томьёо буюу квадратуудын ялгуурын томьёо гэдэгтэй гарах хэрэгтэй. За эндээс юу хэлэх хэрэгтэй гэхээр x тэр нэгэн бүрийг үрдүүлэн x-ээс хасан дөрөв гэчих. За энэ олон гүшүүнтэй гүшүүнчлэн үрдүүлж үзье. За эндээс юу болох вэ гэхээр x гэдэг гүшүүнээр үүсгэхээр чинь энэ x гэдэг гүшүүнээр алтан дах зүйлсүүдийн үүсгүүлээ. За тэгэхээр юу болох вэ гэхээр x-ийг x-ээр үүсгэлээ. За x-ийг x-ээр үүсгүүлж байгаа. За x-ийн квадрат болно. За дараа нь x-ийг хасах 4-өөр үүсгүүлэхээр чинь хасах 4 x болно. За дараа нь яах вэ гэхээр 4 гэсэн коэффициентээр дараагийн алтан дах юм уу үүсгүүлнэ. X-ийг үүсгүүлнэ, 4-ийг үүсгүүлнэ гэсэн. За энэс юм болох гэхээр нэмэх нь 4x болох юм байна. За нэмэх 4-ийг хасах 4-өөр үүсгүүлэхээр хасах 14. Энд хасах 4 энд нэмэх 4x байгаа учраас 2 өсчих юм байна. Эндээс юм гарах вэ гэхээр x-ийн квадратаас хасах нь 14 гарах нэ. За ийм бодлого байна. За а-гийн квадрат гэсэн б-гийн квадрат нь а-аас нь б-аар нэгэн б гэсэн ийм хоёр нийлбэр ялгуурын үрдүр хэлбэртэй бичсэн нийлэр хийхээг болохоор за квадратуудын ялгуурын томьёо гэж нэрлэж байгаа. Нэгдүгээр үүсэх томьёо болохоор энэ томьёо авах нэ. За томьёо байдлыг тодорхойлчихъя. За энийг болохоор нийлбэр ялгуурын квадратуудын ялгуурын томьёо гэж нэрлэж байгаа. За дараагийн бодлого руугаа оръё. За дараагийн бодлого нь болохоор ямар дараагийн томьёо нь ямар томьёо байх хэрэг А-д нэгэн Э-ийн квадрат буюу А-ийн квадрат дээр нэгэн 2AB нэгэн B-ийн квадрат гэсэн нэг төлөгийг нийлбэрийн квадратын томьёо гэж нэрлэдэг. За эндээс жишээ хийгүүлээ. За жишээг харах бодлого хийгдүүлээ 2 янзаар үзье. За энэ чинь D-ийн квадратын нэгэн D-дэр нэгэн 4-ийн квадрат гэсэн. За энийг хийгүүлээ. Залаад бичлэг юм бол юу болох вэ гэхээр за энэ нь d дээр нэмэх нь 4-ийг үрчлэн дахиад d дээр нэмэх нь 4 байгаа гэсэн. d дээр нэмэх нь 4-ийг 2 удаа үрчлэх гэсэн үг шүү дээ. За d гэр гүшүүнчлэн үрчлэхийн ихний дага d гэсэн гүшүүнийг энэ үрд байгаа гүшүүдийн үрчлэхээр чинь за d d-гээр үрчлэе. d-ийн квадрат болно. нэмэх нь 4 d болно гэсэн. За дараагийнх нь болохоор юу байгаа гэхээр 4-өөр гүшүүнчлэн үрдүүлдэг нь за 4-өөр гүшүүнчлэн үрдүүлэх хэрэгтэн а 4-өнтэй олно нэмэх нь 16 байна нэ. За энэс төсөв төгшүүдийг эмчлэх хэрэгтэн тэмцэн d-ийн квадрат дээр нэмэх нь 8 d олно нэмэх нь 16 байна. За тэгвэл энэ бодлогыг дүүл яг юм томьёонд нь оруулаад бичтээ. За тэгвэл юу болох вэ гэхээр энэ чинь за d дээр нэмэх нь 4-ийн нийлбэрийн квадратын томьёо. За энд d квадратыг төвшүүлэх юм. За нэмэх нь томьёоны 2 цаг үр 2-оо бичлээ. За a гэдэг нь манай d ах нь b гэдэг нь манай 4 байгаа гэсэн. За дахиад нэмэх нь b квадратыг төвшүүлж байгаа буюу 4 квадратыг төвшүүлэх юм. 4-ийн квадрат. За энэс юм болох вэ гэхэд d-ийн квадрат дээр нэмэх нь за энд 2 энд 4 байна гэдэг чинь нийлээд үржилдээд 8 d болно. Нэмэх нь 16. За ингэж үргэлжлүүлэх нэ гэсэн. За дараагийнхаа номер болно. За а хасах нь b-ийн квадратын томьёо гэж байна. Энэ нь болохоор a-ийн квадратаас хасах нь 2ab нэг нь b-ийн квадратын томьёо гэх юм. За эндээс
хоёр жишээ явах шин тайлбарлана. За ахны жишээ нь болохоор 6-аас хасах нь 3y гэж байна. 6x-ээс хасах нь 3y-ийг өртөх нь хэмжээхэд за 6x-ээс хасах нь 3y. За гишүүнчлэн өртүүлнэ. За гишүүнчлэн өртүүлэхэд энд байгаа 6x-ээр энэ хаалтанд гишүүнгүүдийг өртүүлдэг юм гэсэн. За тэгэхээр чи юм болох вэ гэхээр за 6x-ийг 6x-ээр өртүүлэхээр 36x-ийн квадрат болно. Хасах нь 18x-ийг y-г болно. Дараагийнх нь болохоор за 3y-ийг өртүүлэхээр чинь юм болох гэхээр энэ гишүүнийг өртүүлнэ, энэ гишүүнээ бас өртүүлнэ гэсэн. За нэмэх нь за нэмэх нь хэм болох вэ гэхээр а хасах нь юм байна тий. Одоо хасах 3y гэрээр үржүүлэх гэж байгаа учраас хасах 18xy гэрэг болно. За хасах 3y гэрэгийг үржүүлэхээр чинь хасах 3y гэрээр үржүүлэхээр нэмэх нь 9y гэргийн квадрат болно гэсэн. За энэс төсөөдөг гишүүдийн эмтгэлтэй төсөөдөг гишүүдийн эмтгэх юм бол нэмэхин 36x-ийн квадратаас хасах нь 36xy гэрэг болно. Нэгхийн 9y гэргийн квадрат болох нэ бодлого. За одоо хэлвэл энэ бодлого хамгийн дээр нь орлуулж үзье. За 6x-ийг хасах нь 3y гэргийн квадрат. За эндээс хэм болох вэ гэхээр за 6x-ийг квадрат руу төвшүүлэх юм байна. Хасах нь 2-ийнхаа 2-ийг бичлээ. 6x өртөн 3y гэрэг болно. Нэмэх нь 3y гэргийн квадрат болно гэсэн. За эндээс юм хэлбэл зэрэгт өгшүүлэх юм бол 6x чинь 36x-ийн квадрат болно. Хасах нь 2, 6, 12, 12 гуугаар үлээх. Хасах 36x-ийн гэрэг болно. Дахиад энд нь 3y гэргийн квадрат өгшүүлэхэд нэмэх нь 9y гэргийн квадрат болох нэ. Ингээд том яваараа затлаад бичлээ. За дараагийн бодлого руу оръё. За олон гишүүнтэйг үлэглэх аргаар үржихэн болох нь затлах гэсэн юм. Сэдвээ хэлээ. За харъя. За дүрмэн нь болохоор ерөнхий үржихүүн байхгүй байх юм бол гишүүдийн ерөнхий үржихүүн агуулсан байдлаар хүлээлж тус бүрээс нь ерөнхий үржихүүн гаргадаг энэ аргыг үлэглэх арга гэж нэрлэж байгаа. За ийм жишээнээр болохоор дөрвөн гишүүдтэй байна. За 2 2 орны үлэглэлийг тохиолцолчтой гэсэн. За эхний удаа би 3а дээр нэг юм 3b үлэглэлээ. Дараагийн тохиолдолд нь за а з дээр нэг юм б з үлэглэх. За эхний хаалтнаас ерөнхий үржихүүн хаалтны өмнө гарах юм бол 3 гарах боломжтой байна. За эхний хэлсэн 3 гарах боломжтой байна. За 3 хаалтны өмнө гарлаа. 3 хаалтны өмнө гараад хаалтны доторхи өгдөх хэлэхээр А дээр нэг юм Б үлдэх гэсэн. За нэмэх дараагийн хаалтнаас хэн гарч болох вэ гэхээр за а з дээр нэмэх нь б з гэж байгаа учраас з хаалтны өмнө гарах боломжтой байх нэ. За хаалтны доторхийн үлдэх гэхээр а дээр нэмэх нь б үлдэх. За эндээс ерөнхий үржихүүн дахиад хаалтны өмнө гарах хэрэгтэй болно. Тэгэхээр чи энд ерөнхий үржихүүн энэ а дээр нэмэх нь б вэ? Энэ болохоор мөн адил а дээр нэмэх нь Б байна гэсэн. Тэгэхээр хаалтны өмнө А дээр нэмэх нь Б хаалтны өмнө гарна. Дараагийн хаалт дотор нь хин үлдэх хэрэгээ хаалтны гадна талд энд 3 байгаа. Хаалтны гадна талд энд C байгаа гэдэг чинь 3 дээр нэмэх нь C хаалтны өмнө гарна. Боломжтой байна нэ. За. Тэгэд нэг бодлого задлж үзье. За, эндээс энэ бодлогыг бодъё. За ихний бодлогоноос маань за ихний хоёрыг үлээлээд ихний хоёр төш. За дараагийнх нь болохоор
Энэ хоёрыг бүлээснэ. За энэ дэс юу болох вэ гэхээр за ихний алтнаас юу болох вэ гэхээр хамгийн ихнийхээ багцыг нь гарах хэрэгтэй бол мэдрэгч нь дөрөв гарах юм байна. За зэрэгээс нь хэд гарах гэх юм бэ? Зэрэг гарах болох юм байна. Эндээс чинь за 2b-ээс хасах нь a болчих юм байна тийм. За хасах тэмдэгтээ хаалт нэг байгаа учраас энд байгаа тэмдэг хасах тэмдэг болох хэрэгтэй байгаа. Одоо энэ тэмдэг дотор явах юм. За эндээс эсийг хаалт нэг гарах боломжтой байна. 2b-ээс хасах нь a болно гэсэн. За эндээс ирэх үүсч байгаа хаалт нэг гарна гэхээр чинь энд 2a-аас 2b-ээс санаа энд 2b-ээс санаа. Тэгэхээр чинь энэ бодлого маань юу болох вэ гэхээр за 2b-ээс 2b-ээс хасан а хаалт нэм гарах чинь за нөгөө хаалт нь тийм үлдэх вэ гэхээр за 4b-ээс хасан 9 үлд болоод ингээд бүлэглэх арга өгсөн болох юм за гэж болох нь. За дасгал бодлого гарна. За энэ дөрвөн бодлого байгаа. Энэ дөрвөн бодлогоноос хоёр бодлогыг нь бодох болно. За хоёрдугаар бодлого байна. За хоёрдугаар бодлогоноос энд ихний хоёр гишүүнийг хаалтны өмнө гаргах боломж чинь дөрв байгаа. Дөрөв юм гарчихна. За ихний бодлогоноос хэдийг гаргах боломжтой вэ гэхээр эндээс энэ хоёрыг үйлчилж болох юм байна. 4y-ийн квадратаас хасах нь 16y-ийг энэ хоёрыг бүлгэж. За энэ хоёрыг авлаа. За дараагийн хаалт нь дотор хинийг авах гэхээр энэ хоёрыг авчиж өглөх юм байна. Энэ хоёрыг за хасах тэмдэгтээ 7y-ийгээс хасах нь хасах тэмдэгтээ хаалт дээр очиж хасах тэмдэг болно. Хасах 20. За тэмдэг зөв. За ихний хаалтаас хэд хаалтны өмнө гарах боломжтой вэ гэхээр энэ чинь 16 e-р үйлсэн шүү дээ. 16 e-р үйлсэн. За тэгвэл эндээс 4 e-г хаалтны өмнө гараад e-гээс хасах нь 4 болчихно. За дараагийн хаалтнаас хэд гарах хэр 7 хаалтны өмнө гараад e-гээс хасах нь 4 болчихно. За эндээс юу болох вэ гэхээр чинь ирэхүү үүсгэсэн одоо энэ e-гээс хасах нь 4 эндээс e-гээс хасах нь 4. Тэгэхээр чинь y-гээс хасан 4-ийг хаалт нэм гаргана. За нөгөө хаалт нь тэгээд хийхээр 4y-гээс хасан 7 болно гэсэн үг байна. За дараагийн бодлогоор. Дараагийн бодлого нь болохоор 4-р бодлого. За 4-р бодлогон дээр энэ x-ийн квадраттай нь 8x нэг юм болно. За ямар квадрат 3-сэн үр дүн 3 квадрат 3 гишүүнд байх юм бол энэ голын гишүүнийг нь 2 тооны нийлүүр ойлгоод хэрхэн задлах юм. Тэгэхээр юу болох вэ гэхээр энэ маань x-ийн квадрат нэмэх нь 8x-ийг b-ийн захын 2 гишүүнийг харж байгаад бүлэглэх аргаар задлах гэж байгаа учраас x-ийг нэмэх нь 7x нэмэх нь 7 гэж бүлэглээд задчих байгаа гэсэн. За тэгэхээр ихний хаалт нь энэ хоёрыг бүлэглээд татчих. Дараагийн удаа болохоор энэ хоёрыг бүлэглээд за ихний хаалтнаас ерөнхий үүсгэн хэд гарах вэ гэхээр x хаалтны өмнө гарна. Тэгэхээр хаалтны дотор x дээр нэг нь 1 бол. Дараагийн хаалтны дотор юу болох вэ гэхээр дараагийн хаалтнаас 7 ерөнхий үүсгэн бол хаалтны өмнө чинь x дээр нэг нь. За эндээс одоо ерөнхий үүсгэн гаргахаар чинь x дээр нэг нь 1 гарах таарна гэсэн. X дээр нэг нь. Хаалтны дотор хэм үүсгэх вэ гэхээр x дээр нэг нь 7 болох нь. За ингээд үлчилгээ гаргаар үлчилгээ болон задлах болно. За үлцэн 2 болгоо болон тасгал болгоотын хаа үлцэн болгоотын нь шаг өөртөө бий тааж бодороо.